хэлсэн дээ. Бас нэг ингэхтэй юм. Өрөөлтөд дуу байна шүү. Евгений Шименко мөсөн дээр гарч ирэхэд бэлэн боллоо. За Шименко түрүүний эхний үзүүлбэр бол гайхалтай байсан. За гайхалтай гэдгээс өөр үг бол надад орж ирэхгүй байна аа. За Wavy-ийн Phantom байсан. За харин одоо тэрэр Канадын алдарт дуучин Garou-гийн Le Pap de Fou болон Boyou. За ажиллаж байгаа цанарын аав. Cette fête des fous, comme on en fait chez nous, l'on sait s'amuser. La fête des fous, le pas des fous, celui qu'on délira, celui qu'on délira. Евгений Семененко. Thank you very much. It was Евгений Семененко. За Евгений Семененко, Нотр-Дам-де Пари, буюу Парисын дээр тарихийн сүмийн мюзиклийн бас нэгэн дуунд бүжиглэлээ. За 19-нд орон голгоч. Алиас Алптайнуудын аав болж болов тэр нь чадлаа шүү. Энэ дүр нь харизмтай уран голгогч байна. Түүний хувьд бас одоо Санкт Петербург хотны анагаах ухааны чиглэлээр их сургууль. Аа